Би. Модон бурхан хөллөсөн бууралтай. Буян хишиг нь бороо шиг шин түгээн. Буман сөрөг сувд шиг алсархад булгийн эхэнд ерөөл тос учирна. Амрагийн сэтгэл дуу шиг дасаад асуудгүй өдөр хуримаа үүсгэж айл хотлоо урим баясахад алтанхан намрын үд хэвийн. Ховдын гол хөөний эгшгээр марилцаж хөндий тал экэл цуурын аялгау зэрэглэтэж хургахын эхэнд эргэн ганганах шувууд хултай архадтай айргийн охид ээж буцсан. Ханхай тэнгэрийн эзэн наран эвшээлгэж халуун зуны элчин нэгэнтэй харихад холоос айсын нүүдэл өвөө тэн цувраад хүний сайхан сэтгэл цайгалан тосон. Буян тээж марилцах буянт голын саваар уурлын үлдээсэн ахуй дэлгэрэх үеэр таруу сугааны амт тагнай цэнгүүлэн баясгаж тансаг ургацын дээж таваг сайл дүүргэн шаргал зүстэй ертөнцийн энэ цагт шан татсан ногоон талбай хөлтэй трактор комбайны дуу нар сарны хооронд хүнгэнэж арайчин түмний хөлөстэй магнай тэнийе. Ургацын шим түгээх уучин минь улирал улс амьтан хадлангийн ажилд хошуурч бухалдсан өвс бараа бараандаан айлсаж бужигнасан их ажил өвлийг тоссон өрөндгөө. Матгар хадуурын бургасан эшим өлийж манайх танайх хадлангаа дүүргэж амрахад мянгаар сүрэг тайван налайх үдшээр л мэдэхгүй яагаад ч юм санаа алдмаар болдгийг.